Шестрин дэд гуравдугаар бүлэг. Ингээд Соломон Ерүсалимд Мориа уулын дээр эзний өргөөг барьж эхлэв. Эйбус хүн Орноны өтрөмд Давидын бэлтгэсэн газарт Давид эцэгт нь эзэн үзэгдсэн газар энэ юм. Соломон хаанчлалынхаа 4-р жилийн 2-р сарын 2-р өдөр барилгыг эхэлжээ. Бурхны өргөөг барьхаар Соломоны тавьсан суйрууд гэвэл хуучны хэмжүүрээр тохоогоор хэмтсэн урт нь 60 тохоо, өргөн нь 20 тохоо байлаа. Өргөөний өмнөх үүдний танхим, өргөөний өргөнтэй адил 20 тохоо урт бөгөөд өндөр нь 120 тохоо байв. Дотор талыг нь тэрээр шижир алтаар бүржээ. Гол танхимыг тэрээр агар модоор доторлон, цэвэр алтаар бүрж, далдуу мод болон гинжнүүдээр чимэглэв. Цааш нь тэрээр өргөөг эрдний чулуугаар чимэглэв. Алт нь Парваймын алт байжээ. Тэр бас гуалин, босго, хан, хаалганудыг нь буюу бүх өргөөг алтаар бүрж, хананууд дээр херувүүдийг сэлэв. Тэрээр ариунаас ариун газрын танхимыг хийсэн юм. Үүний өрт нь өргөөний өргөний дагуу 20 тохоо бөгөөд өргөн нь мөн 20 тохоо байв. Энэ танхимыг тэрээр 600 талантын хинжээтэй цэвэр алтаар бүржээ. Хатаснуудын жин нь 50 шикел алт болов. Тэр бас дээд өрөөнүүдийг алтаар бүрв. Дараа нь тэрээр ариунаас ариун газрын танхимд хос херувүүдийн баримл дүр бүтээгээд түүнийг алтаар бүрв. Херувүүдийн далавчнуудын дэлгэлт 20 тохоо байв. Нэгнийх нь нэг далавч нь 5 тохоо бөгөөд өргөөний наад талын хананд хүрч байхад нөгөө далавч нь бас 5 тохоо бөгөөд нөгөө херувийн далавчанд хүрч байв. Нөгөө херувийн нэг далавч нь 5 тохоо бөгөөд өргөөний цаад талын хананд хүрч байхад нөгөө далавч нь бас 5 тохоо бөгөөд эхний херувийн далавчанд хүрч байв. Эдгээр херувуудын далавчнууд 20 тохоо дэлгэгдсэн бөгөөд тэд гол танхим руу харан хөл дээрээ зогсцоожээ. Тэрээр улаан, хөх ягаан, хөрөн улаан өнгийн бүс, нарийн малангаар хөшиг хийгээд дээр нь херувуудыг урлав. Тэр бас өргөөний урд талд зариулаад 35 тохоо өндөр хос баган бүтээсэн бөгөөд баган бүрийн ороо дээрх багны толгой 5 тохоо байв. Тэрээр дотоод ариун газрынх шиг гинжнүүд хийгээд тэдгэрийг багнуудын ороо дээр байрлуулав. Тэрээр 100 сүмб рүү урлан гинжин дээр шигтгэв. Тэр сүмийн өмнө багнуудыг нэгийг нь баруун талд, нөгөөг нь зүүн талд босгосон бөгөөд баруун талынхыг нь Яхин, зүүн талынхыг нь Боаз гэж нэрлэжээ.